Нөхөр Поди, хэрхэ, хэрхэ? Юу гэсэн юм? Чи бод. Энэ олон тэрбум төгрөгийг чамаас, надаас, энэ Монголын ард түмнээс хулгайлж чад. Ерөнхийдөө чи сонголт үздэг тэр фохор дээр юу юм? Тайн, тайн. Хичнээн цэцэрлэг, хитэн сургуул, хичнээн имлгийн мөнгийг төмөр зам, сайн шандын аж үйлдвэрийн цогцолбор гэж лөөрцснийг нь мэдвэл мөн тайвшрах бах та. Нөхөр Поди, алан даа. Бүр 80 сая доллар хахуул авчихсан байгаа юм да. Энэ вэ? Утчи. Арай, арай. Тэгж ярих юм бол би энэ ардсан намын чинь насаараа дэмцсэн гişүүн нь би вэ? Энэ лөөчөнд ерөнхийлөгч болох гэж ийм ардчлалын төлөө бид тэмцээ юу? Барижихс балади 6 сарын 26-нд эвтэ, эвтэ хийж бүтээдэг хүн санал огноо. Санаа бүү зов.